Одоогийн байдлаар Монгол улсад цагаачлан амьдрах иргэдийн тоо нийт иргэдийн маань 1.4% сэтрээгүй байгаа болохоор 2018-аас 2020 он хүртэл нийтдээ одоо 100 хүртэлх хэмжээ 100-аас дээшгүй одоо иргэдийг цагаачлуулахар тогтоолын төслийг санаачилсан байна л да. Тэгээд 2017 оны 12 дугаар сарын байдлаас харахад манай улсад байгаа цагаач иргэдийн тооноос харахад бол 63% нь хятад улсын иргэд байна. 63% нь уу 1250 хятад улсын иргэд байгаа юм байна. А 33 орчим хувь нь Оросын холбооны улсын иргэд. Бусад нь бол нийт одоо 13 оны ийм одоо иргэдүүд байгаа юм байна. Ингээд энэ маань нийт хүн амын маань 1.4% сэтрэхгүйгээр хуулийн хэмжээнд бол байж байгаа юм байна. За ер нь энэ цагаачлал дээр тавьж байгаа Монгол улсын төрийн бодлого ер нь цааштай юу юм бэ? Цагаачлуулж байгаа иргэд дээр ямар зорилго, ямар бодлого ер нь байх гэж байгаа юм? За ингэж байна л да, сарын одоо орлого нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 5 дахин нэмэгдүүлснээс баггүй байх гэсэн юм заалт байгаа. За тэгээд дээд мэрэгчлэлтэй байх. За гемт хэлэг ял шийтгэл эдэлж байгаагүй байх. За мөн урд нь Монгол улсад орох ирэхэ хязгаарлуулж байхгүй, хязгаарлуулж байгаагүй гэсэн ийм одоо шалгуурууд байгаа. А энэ шалгуурууд маань ингээд хэвээрээ байгаад ах уу? Энэ дээр би төрийн бодлогын асуугаад байгаа. Жишээлбэл манай улсын аж ахуйн нэгжүүд компаниудтай өрсөлдөх хэмжээний үйл ажиллагаа явуулах, эдийн засагт нөлөөлөх хэмжээгээр одоо үйл ажиллагаа явуулах юм уу? Эсвэл одоо ямар нэгэн шашин төрөө ярьжсэн зарим нэг гишүүд шашин ямар одоо бусад одоо үзэл сурталын юм урсгал оруулж ирэх үйл ажиллагаа явуулах ийм одоо зүйлийн шалгууруудыг хэрхэн цаашдаа яаж тавих вэ? Ялангуяа бусад улс орнууд бол цагаачлж байгаа иргэдүүдээр одоо мэрэгжил одоо манай улсад одоо ямар мэрэгжлийг хамгийн чухал шалгуур тавьж улс эх орондоо шаардлагатай эдийн засгийн болоод одоо бусад салбарт хамгийн чухал мэрэгжлийн жагсаалт гараагүй байна л да. Тэгэхээр бусад улс орнууд бол ийм мэрэгжлийн жагсаалт байд юм байна. Жишээлбэл Австрали улс энэ мэрэгжлэлдэр маш өндөр шалгууртай. Тэрийн ч одоо бусад улсны цагаачд бол их талархалтайгаар хүлээж авдаг юм байлээ. Өндөр боловсралтай, өндөр мэрэгжлтэй мэрэгжлийн жагсаалт байдаг. Манай улсад бол байхгүй байгаа. Тэгэхээр эдгээр шалгууруудыг одоо энэ цагаачлалын шалгуур дээр нэмж тавих юм шаардлагатай байгаа гэж үзэж байгаа. За ялангуяа тэр улс орны дотоодох эдийн засгийн салбарууд аж ахуй нэгжүүдтэй нөлөөлөх үйл ажиллагаа явуулах хэмжээний тийм одоо нөлөөтэй цагаачлалыг хийхдээ одоо ямар шалгуур тавих вэ? Ийм жишээнүүд бол одоо Монгол улсад цагаачлал дээр биш юмаа гэхэд бусад салбарууд дээр бас олон байгаа. Жишээлбэл манай улсад дөнгөж дангаж нэг импортыг орлох, экспортоо нэмэгдүүлэх ганц хоёр хөгжлийн суурь болох үйлдвэрүүд баригдаад эхэлж байхад хүчин хөгжингүй орны хүчтэй 100% төрийнхэн өмчтэй үйлдвэр орж ирээд баригдсан байдаг. Тэгээ Монгол улсын одоо санхүүжилт үр зээл тавиад авсан нөгөө арай хэж байрсан үйлдвэрүүд бол зах зээл дээр тогтож чадахгүй одоо хүндрэх байдалтай болж байгаа шүү дээ өнөөдрийн байдлаар. Гадны хүчтэй үйлдвэр ороод ирсэн учраас. А тэрний цаана бас нөгөө цагаачлж байгаа юугаар орж байгаа иргэд чинь тэр дотор мөн явж байгаа. Олон сараар, олон жилээр ажиллаж байгаа шүү дээ тэр дотор. Тэгээ энэ дээр манай цагаачлалын иргэдүүд, цагаачлалын албан маань энэтхэгээ нийгмийн хамгааллын яамтайгаа нийлж ямар бодлого энэ дээр барьж байна вэ? Энэ дээр манай цагаачлал дээр төрийн цаашдын бодлого одоо их чухал юм шиг харагдаад ах юм. Хуучин хэдэн шалгуураа ингээд тавиад яваад яж болж гэнэ үгүй юу гэдэг асуудлууд байна. За энэ дээр нэг тодорхой хариулт авъя. За хариулт өгье. Мөрөн дор хариулах уу? 82 дугаар микрофон өгье. За архим гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр цагаачлан амьдрах зөвшөөрөл олоход бол тавигдах шаардлага гээд нэлээ хэд хэдэн шаардлага байдаг. Эхний дугаарт бол дээд мэрэгжлтэй байх хэрэгтэй. За янз бүрийн одоо халдвар төвчин одоо тийм төвчингүй байх хэрэгтэй. А гэмт хэрэгт ял шийтгэхтэйгүй байх юм шалгуур тавигддаг. За тэрнээс гадна энэ цагаачлан амьдрах цаа бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 5-аас доош хугацаагаар амжилттай тэмцэх хэмжээний одоо тийм орлоготой сар үрийн орлоготой байх ийм шалгуур бол тавигддаг. За мөн урд нь Монгол улсаас албадан гаргаж байгаагүй орох эрхийг одоо хууль хүчний байгууллагад хязгаарлаж байгаа ийм иргэд бол байдаг юм аа. За тэрнээс гадна бол 3 жил Монгол улсад амьдарсан байх шаардлагыг бид нар тавьж байгаа. Өөрөөр цагаачлахыг хүссэн иргэн бол дөнгөж орж ирсэн цагаачлалыг статус хүсэх юм одоо юу бол хаалттай гэсэн үг.
3 жил амьдар нэр хугацаанд бол ямар хэмжээнд байсан гэдгийг бид судалт юм а. Төрийн бодлогын хувьд бол яг та түрүүн хэллээ. Онц Монгол улсад онц шаардлагатай мэрэгжил эзэмшсэн байх ёстой гэсэн ийм нэг шалгуур байдаг. За энийг бол засгийн газар бол тогтоодөг юм а. Засгийн газар тогтоосон одоо тогтоол байгаа. Салбар салбраараа яам дараа ийм одоо мэрэгжлийг онц чухал шаардлагатай мэрэгжлэгэд тогтоосон ийм засгийн газрын тогтоолоор хэлсэн ийм юу бол одоо хүчинтэй байж байгаа. За мэдээж улам болсронгуй болох хөдөлгөсөн орчин улам болсронгуй болох чиглэлээр бол 2010 онд батлагдсан 3 журам байдаг. Оршин суух зөвшөөрөл, виз олгох журам, за мөн албадан гарах, буцааж оруулж ирэхгүй байх хугацааг тогтоох гэсэн ийм 3 журмыг бол шинжлэн боловсруулад хууль зүйн дотоод хэргийн яамд өгсөн одоо визэнд гарцсан энэ журмаараа бол бис тодорхой зүйлүүдийг л шинээр оруулахаар ингээд тусгцсан явж байгаа.